Замын хүн хорогдсон саатам завхан сайхан нутгаас төрж гарсан дуучдын нэг нь үндэсний дуучин эдмийн чуулгын дуучин Баяр Эрдэнэ. Монгол түмний бахархал уртын дуучны мэрэгжил эзэмсэн энэ уран бүтээлч ардын богино дуунууд болон сүүлийн үед нийтийн дуугч чадварлагдуулж сонсогчдын талархал хүлээж аваа залуу дуучин. Ингээд нэвтрүүлэхдээ Баяр Эрдэнийг хүлээе. За телевиз үзэгчдийнхээ энэ орон амгалан байлгая. За миний төрж өссөн нутаг бол Савхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Хангайг уссан юм сайхан нутгийн одоо унгаан хөхтэй. Тэгээ миний баг нас маань өдөрний хөхтийн адил одоо мал дээр адам сургуулийн дотор байр ингээд бага нас маань ингээд өнгөрсөн. Тэгээ урлагтай бол 92 онд 10 жил өгсөд 93 оныхаа намар соёлын сургуулийн дуулаач ингээд дэлгэр багш дээр ээж сурчснаас 98 онд сургуулиа уртын дуусны мэргэжлэр төгсөөд одоо хүртэл бас дууш нар ажиллаж байна. Тэгэхээр 98 онд төгссөн жилээ цагдаагийн дуучин сүлдч болох гэж болох байсан. Тэнд би дууш нар орж ажиллаад 2000 оны 100 хүртэл ажилласан юм байна. 2 жил гарам. За тэг 2000 оноос одоогийн өөрийнхөө ажиллаж байгаа үндэсний дуучин Эрдэмийн чуулгад дууш нар орж ажиллаад өнөөдөр сайн хамтлан дундаа явна. Уртын дуучин болох гол одоо юу шалтгаан чих юм одоо гол юм бол манай аавын тал бол их уртын дуучин хүмүүс байсан. Ер нь манай нутагт бол уртын дуу маш их туулдаг. Хорин найрын дээр яд бас их дуужиг дайхтай юм сайхан утга л да. Тэгээ ер нь энэ маань гол нөлөөлсөн баг. Тэгээ нэгэд дээр мэдээж дуучин хүнд бас авиас бааж таарна. Тэгэхээр хоёр хүртэл сургууль дэлгэр өгчдөр орж өөрийн заяасан өөр заяасан өчөөхөн авиасыг багш дээрээ сурж тэгээ өнөөдөр мэрэгжлийн уртын дуучин болсон юм төвхтэй. Тэгэр нь уран бүтээлийн хувьд явах би өөрөө уртын дуучин хүн. Тийм учраас одоо чуулгын тайлан дээр голчлон уртын дуугаан дуулдаг. За яг сүүлийн үед л одоо Монгол ардын богино дуу, зохиолын дуу дуулж байгаа. Энэ бол яг зүгээр мэдээж дуучин хүн учраас дууны урлагийн одоо олон төрөлд өөрийгөө сорж өөрийгөө хүчийг үзэх одоо ийм л
зорилготой. Тэгэх манай уртын дуу хөгжүүлэх уртын дууныхаа одоо төлөө манай уртын дуучид нэгдэж 2002 онд Монголын уртын дууны холбоог байгуулсан. За энэ холбооны бол бас нэг өдөрдөг ажил гүйцэтгэл гэдэг албыг манай уртын дуучид манай холбооны гишүүд надад таалгаж өгсөн. Тэгээ бас энэ ажлыг төлөө бас уртын дуу хөдлөлөө бас зүтгэж явна. Одоо сүүлийн үед л манай залуу олон сайхан уртын дуучид төрөн гарч байгаа. Тэгээ таашдаж одоо их олон сайхан дуучид төрөн гарах бах манай холбооных бол гол ажил уртын дууныхаа сайн сайхан төлөө уртын дундаа л одоо эзэн болох одоо ийм зорилготой байгууллага. Энэ жил бас Монголын ерөнхийлөгч их уртын дуу хүн зарлигаараа нээж уртын дуу хөвлөнд дэлгэрүүлэх тухай зарлигийг гаргасан. Одоо бидний гол манай холбооны гол ажил бол энэ зарлигийг одоо хэрэгжүүлэх энэ зарлигийн төлөө одоо гол ажил явагдаж байна. Тэгээд уртын дууны гол оролцоо одоо ер нь төрийн ёслол хүндэтгэл дээр ямар байсан юм бэ гэдэг. Гэх мэдчлэгийн одоо албаны бол ажил бол өдөр тутмын ажил бол байнга ингэж явагдаж байт юм аа.
Зохиолын дууны хувьд бол сүүлийн үед бас зохиолын дуу дуулж байгаа. Яг одоо дуусна миний 10-аад зохиолын дуу байдаг юм. Энээс бас нэг клиптэй, дүрстэй нэг дуурын дуу үе. Ашил одоо манай утгагүй 21 тоглолттой гэж байгаа. Манай Васандрын нүдэн дурхсан хайр гэж дуу. Миний анх дуусна хайр дуу байна. Тэгээд Эрдэнэ жилийн багшийн хүний сайхан чимэн. Буян орш багшийн маань хуртай зуны аялгау гэх мэтийн ийм дуунууд байдаг. Яг мэ сүүлийн үед бас хуртай зүний аялгауд уу маань хүмүүсийн тодорхой хэмжээнд сонсох дуртай дууны нэг болж яваад бас уран бүтээч өний үед их баярлагдав. А цаашдаа ч одоо зохиолон дуучнаг дуулна. Ерөнхийдөө бол бас ардынхаа тал руу бас миний хоолой ардын дуу, уртын дуу бол миний хоолой зохимж сайтай байдаг. А зохиолын дуу гэх юм бол бас ардын дуу зохиолын ардын богино дууны манайхтай ийм дуунууд бас над хэрвээ дуул боломж алдвал миний хоолонд их сайхан тохирдог. Тэгэхээр цаашдаа л энэ лүү үзлэг анхаарч ажиллана гэж ингэж ойлгож байгаа. Манай зохиолын залуу дуучид нөгөө сайхан дуу сайхан дуучид зурж гарч ил байна. Тэгээ ерөнхийдөө ингэ хараад байгаа тус нэг амьд дуулна гэж нэг юм яа дуугийн тэгжээ бол над их сайн юм шиг санагдаж сайхан баймар бологдох юм. Тэгэхээр бас манай залуучид сүүлийн үед хүмүүс ч гадуурыг шүүмжилж байна. Ерөөсөө бэлэн одоо өөрийнхөө бичлүүд бичүүлсэн юм дээр амаа хөдөл гэж ингэж ард тумны их хуурч байна гэсэн юм их ярих боллоо. Энэ бол бас залуу хүний видеос энэ дэр бас сэтгэлийг эмзэглэж явдаг. Би бол ер нь ямар тагчл яаж игээл амьд дуулахын төлөө ингэдэг бас энийг бас манай залуучууд одоо бидний үеийн гарч иж байгаа залуучууд бас бодосой ингэж одоо бодож байгаа юм да. Ширин морогомо
Oh,